Хүүхдийн энгийн мөрөөдөл төрийн бус байгууллагаас 500 гаруй хүүхдийг бионик гартаа болох айныг өнгөрөх 9-р сард эхлүүллээ. Айны хүрээнд 2022 онд 50 хүүхдийг эхний ээлжинд бионик гартаа болохоор төлөвлөж, эхний 10 хүүхдийг Эрдэнэс тавнлогоо хувьцаат компани санхүүжилтээр бионик гартаа болохоор санамжчиг байгууллаа. Энэ нь төрийн өмчит компаниудаас салхи хаглаж хамтран ажиллах анхны үйл явдал болсон гэдгийг онцлож байна. Манай бионик протез гаан дагийн үе 21-р зуунд зорилсон яг тодорхой үйлдэл хийдэг тухайн хүүхдэд өдөртний амьдралын одоо үйл ажиллагаанд хэрэгцээ болж чадах тийм одоо үйлдэлтэй электрон гар байж байгаа. За гарыг одоо хөдлөхдөө тухайн хүүхдэд болчингаа ашиглан болчингийн дохиог одоо тусгай сенсорууд одоо уншиж одоо хуруунуудыг тус бүршлийн нэг бүршлээ ингээд хөдлөх боломжтой. Ингэснээр тухайн хүүхэд магадгүй компьютер дээр ажиллаж маус ингээд хөдөлгөж маус дээр ингээд хуруугаараа энэ та үйл хийж одоо тухайн хүүхдийн суралцах боломж нь мэдчихэж байгаа. Цаашдаа ажиллах боломж нь мэдчихэж байгаа. Хүүхдийн энгийн мөрөөдөл төрийн бус байгууллага нь байгуулагдсанаас хойш 6 хүүхдийг бионик гартаа болгосон байна. Цаашид айны хүрээнд 500 гаруй хүүхдэд хүрч ажиллахаар төлөвлөж байгаа юм а. Тус байгууллагын инженерүүд жилдээ 50 бионик гар үйлдвэрлэн, бионик гар үйлдвэрлэх түүхий эдийн 70% Америкаас 30% Хятадаас нийлүүлж, дэлхийн зах зээлийн ханшаас 3 дахин бага үнээр дотооддоо Монгол инженерүүд үйлдвэрлэж байна. Манай төслийн байга 27 залуучууд ажиллаж байгаа. 27 инженер залуучууд, программистууд. За тэгээд одоо Эрдэнэс тавнлогын хувьд дэмжлэгтээр бид нэр одоо залуучдын тоогоо нэмээд 35 хүргэн гэсэн зорилготой байгаа. Ингэснээр бид нэр жилдээ бол 50 хүүхдийн гарыг шинээр бүтээх, за мөн дээрэс нь цаашдын засвар үйлчлэгийн ажиллагааг бол баян хавьцаад авах боломжтой болж байгаа. Тухайн одоо манай энэ том зорилгыг одоо танилцсан Эрдэнэс тавнлогын компани бас гүн талархал илэрхийлээ. Манай төслийг дэмжиж эхний 10 хүүхдийг бол дэмжих одоо санаж бичгээ бол манайхтай байгуулсан байж байгаа. Бионик гар хэрэглэж байгаа хүүхдүүдэд 3 жилийн туршид засвар үйлчлэгээ хийж 3 удаа бүтэн солих буюу жил бүр солих юм байна. Улсын хэмжээнд нийгэм хамгаалалт хөтөлбөрийн яамны гаргасан судалгаагаар 8765 хүн төрөлхийн тулгуур эрхтний бэрхшээлтэй, 12645 хүн олмол бэрхшээлтэй гэх тоон баримтыг дэлгэж байна. Үүнээс 580 гаруй хүүхдийг бионик гартаа болгохоор энгийн мөрөөдөл айныг эхлүүлж, дээрх айнд төрийн өмчит компани дундаас анхудаа Эрдэнэс тавн толгой компани нэгдэж хамтран ажиллах санамж бичгийг байгуулад байна.